Тэгэхээр өнөөдөр бол би та бүхэнтэй тархины бүтэц үйл ажиллагаа, ялангуяа тархины үйл ажиллагаа, дээд мэдрэлийн үйл ажиллагаа хэрхэн явагддаг. За, дээрэс нь энэ тархи судлал салбар орнтын бусад шинжилгээ ухаануудтай хэрхэн уялддаг талаарх мэдээллийг хүргье гэж бодож байна. Тэгэхээр тархи бол нейрофизиолог, нейроэндокринолог, мэдрэлийн эмис засал, нейробиолог, одоо математик, физик гэдэг мэдээллийн технологи, сэтгэл судлал, социолог гэдэг маш олон төрлийн шинжилгээ ухааны одоо салбар шинжилгээ ухаануудын одоо цааг дээр гэдэг юм уу, эдгээр хоорондын уулзвар дээр ингээд шинээр үүсэж байгаа юм, эрчимтэй хөгжиж байгаа юм шинжилгээ ухааны салбар баг. Тэгэхээр энэ neuroscience-ийн судалгааны олдууд, нээлтүүдийн үр шимийг бол маш олон салбарт хэрглэж байгаа. Тэр дундаа яг хангахын салбарт бол тархины эдийн сөндрөлт өвчин, ялангуяа яалц гэмэр Паркинсоны өвчин, дээрэсний бодис зэлцээтэй холбоотой үүсэж байгаа хор тавдрууд, за тархалт, жигтэн шийдсэн зэрэг өвчнүүдийн одоо механизм, за энийг имчлэх боломж, за тэгээд нэгдэхгүй байгаа зарим нэг үйл ажиллагаа, тохиол дамжилтын механизмуудыг бол тархи судлалын шинжилгээ ухааны одоо уулт нээлтүүдийн үр шим дээр бол нээдэг юм ачаал бүгдэлтэй. Тэгэхээр тархи судлал бол маш олон салбар шинжилгээ ухаантай холбоотой гэж бид ярьсан. Хамгийн гол нэг судалгааны арга бол амьд эсийн дүрслэлийн технологи байгаад байгаа. Өөрөөр хэлбэл мэдрэлийн эсүүд болон бусад эсүүд хоорондоо хэрхэн холбогддож байна. Ялангуяа одоо single neuron гэж ярьдаг нэг тусад нь одоо өсгөрлж авсан мэдрэлийн эсүүдийн тохиол дамжилт, үүлийн потенциал, за мэдээлэл дамжиж байгаа механизмуудыг маш өндөр наривчлалтаар тодорхойлдог юм. Аргууд бол шинэ тархи судлалын шинжилгээ ухаанд бол их гүнзгий нэвтэрч байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол би жишээ болгоод нэгдүгээрт нь бол эсийн одоо тохиол дамжилтанд нейроны тохиол дамжилт хамгийн чухал ач холбогдолтой. Эсийн кальциумын концентрацыг хэмжих юм механизмууд их чухал. Дараа нь эсийн мембраны үүлийн потенциал. За, гуравдугаарт нь бол энэ brain slice patch clamp буюу яг нэг автгаа дээр мэдрэлийн эсийг одоо тавиад тодорхой хэсэгт одоо мэдээл хэрхэн дамжиж гэн, ялангуяа мэдрэлийн эсийн төгсгөлүүд дээр синапсын өмнөх мөлон, синапсын дараах мембранууд, синапсын завсарт одоо ямар одоо нейромедиаторууд хэрхэн ялгарч байгаа вэ гэдгийг тодорхойлдог ийм амьд эсийн дүрслэлийн технологи бол чухал ач холбогдолтой юм аа. За, мэдээж дараа нь бол мэдээж энэ стереотаксик мэсэл буюу энэ тархины идүүд дээр тодорхой одоо мэсслүүдийг хийдэг, тархины ховтлуудад нейромедиаторууд, иммун бодисуудыг шахаж, тархины үйл ажиллагаа, за ялангуяа энэ бивоо орчинд амьдны зан төрхийн өөрчлөлтүүдийг бол энэ дээр бол судалж байгаа. Тэгэхээр энэ зураг дээр гарч байгаа бол одоо нэлээд эрчимтэй хөгжиж байгаа техникүүдийн нэг бол энэ оптогенетикийн аргууд ба өөрөөр хэлбэл вирус вектор хөсрөөд тархины одоо тодорхой бүтц бөөмүүдэд бол энэ өсөрсөн векторудаа суулгаад тархины тодорхой бүтц үйл ажиллагааг бол удирдах ийм боломжийг бол олгож байгаа юм аа. За, тэгэхээр энэ бол яг уу төрний тархины одоо түн мэдрэлийн тогтолцооны хэсэг юм. Тэгэхээр мэдрэл бол энэ одоо хүн хөөрөлцөх мэдрэхүй болон одоо өрмөц мэдрэхүйн мэдрэлийн тогтолцоо одоо хараа, үнэр, сонсгол, тийм ээ, амтлагч гэдэг юм уу, ингээд мэдрэхүйгээрээ мэдээлэл хүлээж аваад тэгээд түн мэдрэлийн тогтолцоо боёо тархинд мэдээллийг боловсруулад, боловсруулсан мэдээлэл бол биеийн мэдрэл болон автоном мэдрэлийн системээр болов дамжиж явдаг. За, биеийн мэдрэл бол соматик мэдрэлээр бол чиглэсэн зорилготой үйлдэл хөдөлгөөнүүдийг хийж яадаг. Харин автоном мэдрэлийн тогтолцоогоор бол одоо бидний одоо дотор эргэтнүү тухайлбал зүрх, тийм уушиг, за тэгээд хоол боловсруулах эргэтэн тогтолцоо, шин салгуулах эргэтэн тогтолцооны гөлгөр булчингуудыг мэдрэлжүүлж автоматар зохион байгуулж байгаа ийм хоёр систем байна. Тэгэхээр бид нар бол энэ мэдрэлийн системийг бол түн мэдрэлийн систем гэж нэг ангилдаг, захын мэдрэлийн систем гэж бол хоёр ангилдаг байгаад тах. Түн мэдрэлийн системийн талаар бол өнөөдөр нэлээд төлөвөө ярилцсанаа гэж бодож байна. Тэгэхээр хамгийн гол зүйл бол энэ түн мэдрэлийн системийг үүсгэж байгаа гол зүйл бол энэ мэдрэлийн эсүүд байгаа. Мэдрэлийн эсүүд бид нейрон гэж нэрлэдэг. За, нейроноос гадна мэдрэлийн эсүүг одоо үйл ажиллагааг нь одоо дархлааны талаас нь үү тийм үү хоолтжилтийн талаас нь ингээд дэмжиж байгаа юм гэлийн эсүүд бол байж байгаа гэсэн үг.
Тэгэхээр бол энэ гэлийн эсүүд бол үйл ажиллагааны хувьд бол нэлээд ялгаатай. Нейронуудаас бол арай өөр ажиллагаа бол үзүүлж идэг гэсэн үг. Тэгэхээр хүний төв мэдрэлийн систем бол биеийн жингийн 2%-ийг эзэлж идэг мөртлөө бол нийт цусан хангамжийн 15%-ийг дангаараа бид байгаа нийт хүчил төрөгчийн 20%-ийг за нийт орж ирж байгаа глюкозын бол 50%-ийг дангаараа ингэж хэрглэж идэг. Биеийн жингийн 2%-ийг эзэлдэг мөртлөө ийм одоо өндөр бодисын солилцооны эрчимтэй өнгөтчээдэг ийм чухал ийм эрхтэн байгаамаа өөр үцэн эрхтэн байгаа. Тэгэхээр түрүүний ярьжсэн хамгийн гол нь бол энэ мэдрэлийн эсүүд байна. Мэдрэлийн эсүүд бол олон туйлтай, эсвэл хоёр туйлт ийм эсүүд байна. Эсвэл нэг туйлтай гээд ийм эсүүд баг. Тэгэхээр мэдрэлийн эсийн бөөм бол мэдээллийг энэ одоо дендритүүдээр хүлээж аваад мэдээл дамжаад боловсруулдаг, буцаагаад авахсан буюу мэдээлэл бол бай эрхтэн л үгээ дамждаг. Аксоны төгсгөл дээр бол синапсууд үүсч тэнд нейромедиаторууд ялгарч идэх гэсэн юм. Үндсэн зарчмаар бол мэдээлэл дамжиж үйл ажиллагаа явуулж идэг. Тэгэхээр энэ зураг дээр бол энэ одоо үндсэн мэдрэлийн эсвэл тэгэхээр мэдрэлийн эсвэл жишээлбэл шууд судастай ч юм уу холбогддог. Хоол тэжээлийг бол одоо жишээлбэл энэ астроцит болон бусад эсүүдээр бол дамжуулж авч идэг. Дээрээс нь мэдрэлийн эсийн сэрэл дамжилтыг одоо сайжруулж хөнгөвчилж урдын нэмжээдэг энэ миелин бүрхүүлийг бол үүсгэж идэг бол эритроцит. За тэгээ мэдрэлийн эсийн эргэн тойронд байж байгаа одоо бактери, вирус, за хорт бодисуудыг бол үүсгэж юм дархлын эс байгаа энэ микроглис гих мэд эсүүд бол байж идэг юм аа. За тэгээд тархины хөгжил бол ерөнхийдөө ингээд үр тогтсон цагаас эхлээд ингээд хүүхэд төрөх хүртэл бол ингээд тасалдаа хөгжиж идэг. Хамгийн гол нь бол их тарих. За тэгээд завсдын боги дунд тарих тэгээд тархины багны хэсгүүд бол ингээд ялгаран хөгжиж, хүүхэд төрөх үед бол ерөнхийдөө бол нийт одоо насан турш үнтэй харьцуулахад бол 90 гаруй хувь нь бол төрөхөд бол би аль хэдийн хэлбэр хэмжээ үйл ажиллагаа нь бол тогтцсон байдаг гэж ойлгож байна. За энэ бол одоо энэ хөгжлийн зүйл явцыг бол харуулж байгаа юм хэсэг байна. Тэгэхээр ер нь бол хүүхэд ингээд төрөө 5 нас хүрэхээс өмнө бол хүүхдийн тархины хөгжил бол насан турш үнтэй харьцуулт 90% нь аль хэдийн хөгжцсэн байж. Тэгэхээр тархины духны хэсэг бол аль болох одоо мэдээлэл задлан шинжилгээ бодох одоо иргэн одоо төлөвлөх тийм хамгийн чухал хэсэг бол энэ хөгжлийн духны хэсэг байдаг. За за тархины одоо энэ зулаа хэсэг бол голцоо одоо ам түнэр хөдөлгөөнүүдийн мэдрэхүйг бол илүү хариуцж идэг юм тархины бургадр хэсгүүд байна. За чамархан хэсэг дээр бол гол нь сонсгол үнэр амтыг бол мэдэрч идэг. За дагсны хэсэг дээр бол үний хамгийн гол нь одоо харааны мэдрэхүйн дээд төвүүд бол барилж идэг. За баг тарих бол одоо хүний тэнцвэрүүд болон булчингийн одоо нэвчилсэн хөдөлгөөнүүдийг зохицуулж явах юм өргөтэй тавчганда бол. Тэгэхээр өнөөдрийн ярьж байгаа зүйл дээр хамгийн гол нь ингээд тархины хөгжил бол ингээд 5 нас хүрээд за ер нь ингээд 7-8 нас хүрэхэд бол зэтгэстэй одоо насан турш үеийнхтэй адилхан болж идэг. Гэтэл бол хүний биеийн хөгжил бол тархины хөгжлөөс бол хоцорж идэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл 10 нас за тэгээд 20 нас хүрж иж биеийн хөгжил бол бүрэн гүйцэж идэг бол шүдлэл бол арай жоохон түргэн. За нэг 14-5 настайд бол бүрэн шүдлсэн байдаг. Тэгэхээр энд бол тархины үйл ажиллагаа, биеийн үйл ажиллагаа, за тэгээд нөхөн мөрчхөн үйл ажиллагаа гэж өөрөөр хэлбэл бэлгийн хоёрдог шинж тэмдгүүд бол нийл тархитай харьцуулт хамаагүй хожуу 13, 4, 15 наснаас эхэлж өгчөө тэгээд 20 нас хүрэхэд бол хүний нөхөн мөрчхөө болон бие махбод тархины хөгжил, за шүдлэл бүх зүйлүүд бол одоо хөгжиж гүйцэж байна. Тэгэхээр ийм болохоор бол 20 наснд бол яг ингээд нас бид хүрлээ гэж үзэж байгаа. Тэгэхээр тархины хөгжил хөгжөөд идэв. Нөхөн үржихүй хөгжил бол ийм хутаан байдаг учраас одоо нөхөн үржихүйтэй холбоотой дааврын өөрчлөлтүүдтэй холбоотойгоор бол ялангуяа 14, 15 наснд нөгөө зан төрхийн өөрчлөлтүүд гардаг, өөр уцартай байдаг ч байдаг юм уу? Эсвэл одоо хит бид даах гад байдаг ч байдаг юм уу? Ингээд зан төрхийн өөрчлөлтүүд одоо зан характер тийм ээ. Аа шавьрт өөрчлөлт орж байгаа зүйлүүд бол тархины хөгжлийн хоёутаа бол ийм үйл ажиллагаанд оролцдог нейромедиаторууд за бодисын солилцоо дотоод шүүлийн дааврын баланс бол алдагдсантай холбоотойгоор бол тэнцвэр алдагдсантай холбоотой бол ийм шинж тэмдэгт бол гардаг гэж. Тэгэхээр түрүү ярьлаа ер нь бол 5 нас хүрэхэд бол хүний тархины үйл ажиллагаа бол одоо ингээд бүрэн одоо нас бий төрсөнтэй адилхан болдог гэж үзэж байгаа бол
таа хүн сонирхолтой нь ингээд төрснөөс нэг нас хооронд бол одоо жишээлбэл хараа сонсгол хэл яриа дээд мэдрэлийн үйл ажиллагаанд оролцдог бүх синапсууд буюу тохиол дамжилтанд оролцдог шаардлагатай бүтцүүд бол аль хэдийн нэг насанд бол маш ихчмтэй явагдаж чийдэг гэсэн. Тэгэхээр энэгээр юу хэлэх гээд байгаа вэ гэхээр нэг настай хүүхэд бол одоо илүү ихчмтэй тархины хөгжил синапсууд хөгжиж байгаа учраас ойлгохгүй байна. Бидний ярьж байгаа зүйлийг ойлгохгүй ч гэдэг юм уу. Эсвэл одоо мэдхгүй байгаа, баг байгаа гих зүйл байхгүй. Маш сайн мэдэрч одоо орчин тойрны ялгааж сагнаж ингэж үзэж идэх гэсэн. Тийм учраас бол хүүхдээ одоо нойтой ч гэдэг юм уу, 95 настай хүүхдээ багц гэдэг юм уу, ингэж үзэх юмарч боломж байхгүй. Яг насанд хүрэх хүмүүс илүү эрчтэй ингэж сурч идэх гэсэн. Тийм учраас ялангуяа баг насны нэг хүртэлх нас цаа тэгээд сургуульд орох үе буюу 6 нас хүртэл хугацаанд бол хүүхдийн тархины хөгжил бол эрчимтэй явагдаж байгаа учраас энд байж байгаа сургуулийн өмнөх гэдэг юм одоо цэцэрлэгийн боловсрал аав ээжийн хараа хямралтай үлгэрлэн дүүр айлах байдал гэр орон за соёлын болон бусад хүмүүжлийн ажлууд бол хүүхдийн тархины хөгжилд бол онцгой нөлөө үзүүлж байгаа учраас хамгийн чухал одоо үе бол энэ бага настай одоо нэг хүртэлх тэгээд 5 нас хүртэлх энэ нас бол цаашдаа одоо хүн ямар болох вэ? Ямар зан төлөвтэй, ямар одоо энэ потенциалтай, ямар хүн болох вэ гэдэгт бол онцгой чухал үзүүлж нөлөө үзүүлж байгаа ийм нас юм аа. Тэгэхээр хүний одоо амьтнаас ялгаатай хамгийн гол зүйл бол энэ дэд мэдрэл үйл ажиллагаа буюу high nervous activity гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл энэ бол амьтнаас ялгаатай хүн бол ухамсарт үйлдэл төрөх хил яриатай байж идэг. Тэгэхээр энэ дэд мэдрэлийн үйл ажиллагааг зохицуулж идэх гол төвүүд бол тархины одоо бор гадар түүний доор байж байгаа ухамсарт бус үйл ажиллагаа болон ухамсарт үйл ажиллагаагаар үсэж идэх бусад бүтцүүд байгаамаа. Тэгэхээр түрүүн бас нэг түрүү ихэндээ дурдчихсан энэ духны хэсэг байна. Асуудлыг ойлгох, задлан шинжлэх, хүний оюун ухаан анхаарал төвлөрүүлт цаа тэгээд цан ааштай бол холбоотой гэж идэг бол чамрахаа эсгүүд бол илүү ухамсарт хөдөлгөөн хийх. За тэгээд халуун хөтөн болон бусад төвүүдийг авч идэг. Тэгээд энэ чамрахаа эсгүүд бол сонсголын дээд төв байж идэг. За вокин төв гэдэг нь бол үг хэлдэг, ярьдаг. За верникийн төв нь бол одоо асуудлын уялдаа холбоог олдсож идэг. Хэрвээ брокин төв гэмтчих юм бол хүн үг хэлж ярь чадгаа болждаг. Верникийн төв гэмтэх юм бол одоо чиглэсэн зорилготой үйлдэлүүд хэл ярианы одоо өгүүлбэрийн бүтц үйлцүүл алдагдж идэх гэсэн. Энэ хоёр төв бол аль аль нь гэмтэх юм бол ярих юм болон ойлгох хүн хэлгүүдэл үүсч идэх гэдэг юм. За дагсны төв бол одоо илүү харааны дээд төв байц. Энгийнээр тайлбарлах юм бол хүний нүд бол одоо мэдээлэл хүлээж авч идэх юм хүлээ авах үүрэгтэй эргэтэн байж идэг. Гэтэл нүд гэмтээгүй тархины одоо дагсны хэсэгт бор гадар гэмтэх юм бол одоо хүн сохрохч байдаг юм уу? Тийм аюулуд бол үүсч идэх гэсэн. За тархины багны эсгүүд дээр бол голцоо амьсгал авах, гаргах, судсуудыг хөдлөх, бид нар нөгөө зайжлах, зайлгах, дис дарааллууд тэ бөөлжих, ханиах ингээд хамгаалах рефлексүүдийг хариуцж идэг. Дээд төвүүд нь бол энэ тархины баг нисэг болон баг тархинд бол байж идэг аа гэж болгож байна. За тэгээд энэ дээд мэдрэлийн үйл ажиллагаатай холбоотой хамгийн чухал хэсэг үл энэ хүний одоо сэтгэл хөдлөл заа тарих хариуцж идэг гэсэн үг байж идэг. Энийг бол тархины доод дотоод бүтэц байгаа нэг бол лимбийн тогтолцоо гэж нэрлэж байдаг. Тэгэхээр энэ лимбийн тогтолцоонд маш олон чухал бүтцүүд байгаагаас би одоо амигдал, гипокамп гэдэг энэ хэсгийг бол тодорхой ярья гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ гипокамп, лимбийн тогтолцоо гэдэг энд бол одоо энэ хүний тархинд оролцож байгаа амигдал, гипокамп, сүрийн зангилаа тэгээд энэ олон зүйлүүд баг. Тэгэхээр энэ гипокамп гэдэг энэ бүтц бол жишээлбэл хүний яа тогтолцоо богино хугацааны, дунд хугацааны болон богино хугацааны ой тогтоолтод оролцож байдаг. Тэгэхээр хүн ном уншихгүй одоо юу гэдгийг байнгын стресс, айдас төвшөртэй байгаа гэвэл энэ гипокампийн хэмжээ бол маань байнга үргэлж болвол жижигэрч байдаг. Тийм учраас хүний одоо ой тогтоолт бол муудж идэх гэсэн. Дээрээс нь тархины эдийн сөндрөлт өвчнүүд, альцгеймерийн өвчнөнтэй холбоотойгоор бас энэ бол агшдаг, жижигэрдэг зүйл байгаад байгаа. За амигдал гэдэг бол энэ айцын мэдрэмжийг бол зохицуулж идэх гэсэн. Өөрөөр хэлбэл эндээс одоо хэрвээ одоо айдастай байгаад байвал энийг даван туулахын тулд амигдалын хэмжээ томроод айдсыг даван туулах бусад дааврын хэмжээг бол зохицуулж яадаг. Тэгэхээр одоо стресстэй, байнгын сэтгэл зүйн дарамттай байгуулсуудад бол энэ амигдалын хэмжээ үл жишээлбэл
томорсон байдаг. За тэгэхээр дэд мэдрэлийн үйл ажиллагаа хүний оюун ухааны хамгийн чухал зүйл бол сурах процесс байна. Тэгэхээр сая бол бид нэр тархины бүтц талаас нэлээд ярьсан. Тэгэхээр тархины гол зүйл бол энэ мэдээллийг олж авч байгаа нь бол энэ нөгөө түрүүний бидний ярьсан хараа сонсхол ам түнэрлэх болон бусад зүйлүүдээр бол мэдээллийг хүлээж авдаг. Тэгээд одоо ажлын ой болон бусад процессууд бол явагдаад тэгээд логик дистаралтай болвол задлан шинжилээд үр дүнд нь бол чиглэсэн зорилготой үйлдэл төрөх бол гарч идэг. Тэгэхээр гарч байгаа энэ процесс бол бид нэр одоо бичих, зурах, ярих тийм ээ. Одоо шалгахч байдаг юм уу? Чиглэсэн зорилготой үйлдэл төрөхөд бол явж байгаа гэсэн. За энэ бол Монгол дээр бичигдсэн хэлбэр. Тэгэхээр хүний ой тогтолтыг бол ингээд мэдрэхүйн богино хугацааны урт хугацааны гэж яг. Тэгэхээр мэдрэхүйн ой гэдэг бол 1 секундээс бага хугацаанд бол үүсчихдэг. Өөрөөр хэлбэл халуун юм үсгэд машин халуун байна гэдээ гараа татчихамчийдэг тийм. Богино хугацааны ой гэдэг нь бол одоо ажлын ойнууд байждаг. За урт хугацааны ой бол дотроо ухамсарт болон ухамсарт бус гэдэг. Ухамсарт нь бол илүү баримт факт одоо тийм бичиг баримт ном зохиолууд гэдэг юм тийм зүйл уншчиж үсчихэдэг бол unconsciousness буюу одоо энэ ухамсарт бус ойнууд нь бол дандаа автоматар голцоо рефлексээр үсчихэдэг. Хүний одоо байнгын ажил хөдөлмөр хийчихэж жишээлбэл юу гэдэг мужаа хон одоо мод төрөөдөхөд үүсгэдэг модыг ямар хөө байдлаар хийсгүү эсвэл одоо нарийн нийлмэл одоо мис цэслэн эмчүүлээ гэж бодоход тэр нарийн нийлмэл багаж нарыг хөдөлж байгаа хөдөлгөөний давтамж талаацэн тэр бол урт хугацаанд олон дахин давтаж хийж үүсчихэдэг ийм зүйлүүд баг. За тэгээд түрүүний ярьсан бидний энэ үүсэж байгаа ой тогтолтод оролцдог хамгийн гол зүйл бол мэдрэлийн эс мэдээлэл дамжихын синапсын бүтц байгаа. Тэгэхээр ингээд байнгын дасгал хөдөлгөөн хийх өөрийгөө сурах процессуудын үр дүнд бол энэ синапсын дараах мембран дээр ирж байгаа энэ тохиолдолд амжилтанд оролцож идэг ионы суугууд, за тэгээ мембраны тоо эдгээр бол нэмэгдэж идэг. Өөрөөр хэлбэл дасгал сургуульд ном унших, бие тамир спортоор хичээллэх, чиглэсэн зорилготой үйлдвэрийг давтаж хийж явахт бол сурах процесс үүсэж байгаа. Хамгийн гол нь нейрофизиологийн механизм бол мэдээлэл дамжих хурц сайжирч гэсэн. Мэдээлэл дамжих хурц сайжирч байгаа бол одоо механизмуд нь бол тэр мэдээллийг хүлээж авдаг нейронууд дээр байж байгаа ионы суугууд болон одоо синапсын дараах мембраны тоо бол онширч ирж байна. Энэ нь бол синапсын пластисити буюу одоо уян амьхай чанар гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл сурах процесс бол одоо энэ мембраны тоо, синапсын тоо бол нэмэгддэгэ гэдгээр харуулж байна. Тэгэхээр хүний насжилттай холбоотойгоор тархины үйл ажиллагаа ялангуяа ой тогтолт бол насжилт ихсэх тусам бол физиологийн зөв тогтлоор бол буурж яддаг хэрэвсээ ярианы болон ажлын за тэгэл бусад одоо юу гэдэг адил юмыг адил шинж чанараар нь байдаг юм уу төрхөөр нь ажилддаг ангилж яддаг энэ бүх ой тогтолтууд бол буурж яддаг аниуныг дасан зогцох механизмаар бол одоо тэрнийг орлож яддаг ой тогтолт нь бол одоо юу гэдгийг үг хэлэх тийм ээ альва зүйлийг энэ шинж шинж чанараар нь ангилж яддаг. За тэгээд үгийн баялаг энэ төрийг бол эднэр бол хайрцангуу доктортой үйждэг гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө эндээс одоо илүү одоо хошин байдлаар хэлэхэд бол хүн насжих тусам туршлагатай байх тусам бол үгний дистараалал, үгний сонголт, ярьж байгаа зүйл бол илүү эмгэцэгцтэй байгаад байгаа нь бол физиологийн хувьд бол нейрофизиологийн хувьд бол энэ зүйл тогтолтой холбоот. Өөрөөр хэлбэл насжих тусам үгний сонголт, үгний одоо адил төсөөтэй байдлууд, за альва зүйлийг сонгож байгаа ижил шинж чанартай зүйлүүдийг сонгох энэ ой тогтолтын процесс бол илүү хөгжөөд идэг, харин бусад зүйл тогтол маань бол бууж идэг юм аа. Тэгэхээр энэ ой тогтолт болон тархины үйл ажиллагаанд хамгийн их одоо бодтой одоо нөлөөл гэдэг юм уу хортой нөлөөл үзүүлж идэг зүйл нь бол стресс баг. Тэгэхээр стрессийг одоо зөв тайлах, стресс зөв хариу урвал өгч чадах юм бол хүн бол дасан зогцож чаддаг. А стресс хариу урвал өгч чадахгүй бол дасан зогцож чадахгүй. Тэгээд эцсийн үр дүн бол өвчлөр төгсдөг гэсэн юм зүйл баг. Тэгэхээр энэ бол нейрофизиологийн хувьд бол тархин дээр ирж байгаа бол богино хугацааны одоо стрессийн хариу урвал урт хугацаанд төгсж байгаа хариу урвал. За богино хугацааны хариу урвал гэдэг маань голцоо адреналин, норадреналин энтэй холбоотой үүсэж байгаа. Өөрөөр хэлбэл цуснд бол одоо маш хурдан одоо хариу үйлдэл үзүүлээд булчин хүчтэй агшаа зүрхний цохилтын тоог нэмэгдүүлдэг, артерийн даралтыг ихэсгдэг, цусны дахь сахарын хэмжээг огцом нэмэгдүүлдэг,
бодис солилцооны эрчмийг эрчимтэй нэмэгдүүлдэг. Тэгэхээр энгийнээр тайлбарлавал одоо юу гэдэг нь нохоо дайрахад нохооноос маш хурдан зүхтаагаад үсрээд хашаад аваад гарахад шаардлагатай энерг, булчингийн ажиллах чадвар энэ юмнуудыг нэм огцом нэмэгдүүлэх энэ одоо зүйлийг бол богн хугацааны хариу үйлдэл гэж нэрлэдэг. Энэ бол илүү нор адреналин, адреналины тогтолцоогоор явж байгаа. За урт хугацааны буюу удаан хугацаанд стресстэй байдаг энэ зүйлд бол хариу үйлдэл үзүүлдэг нь бол кортисол дааврын нөлөөгөөр явж байгаа. Өөрөөр хэлбэл глюкокортикоид, минерал кортикоидууд гэдэг энэ даавруудын хэмжээ цусанд өндөр байж одоо энэ урт хугацааны стресст бол хариу үйлдэл үзүүлж. Тэгэхээр удаан хугацааны стресстэй байгаад бол кортисолын түвшин маш өндөр байдаг. Энэ кортисолын түвшин өндөр байсантай бол цусанд бол сахар их тогтмол өндөр байх нь тархины үйл ажиллагааг бол хамгийн их алдагдуулдаг. Энэтэй холбоотойгоор бодисын солилцоо, за бусад эргэн тогтолцооны үйл ажиллагаанууд бол алдагддаг. Тэгэхээр хамгийн стрессийн үр дүнд үүсдэг хамгийн одоо түгээмэл бодисын солилцооны эмгүүд бол хорт хавдар, тархалт, жихрийн шижим буюу диабет гэдэг ийм өвчнүүд бол үүсч идэг. Тэгэхээр эднээсээ бол даван гарахын тулд бол стрессээс бол байнга одоо хариу үйлдэлээ үзүүлж одоо давж гарах тэр аргуудд бол суралцах нь бол чухал ач холбогдолтой байдаг. Тэгэхээр энэ стресстэй холбоотойгоор байнга цусанд энэ кортизол хэмжээ өндөр байгаад байгаа юм бол хүний одоо цусанд дах серотонины хэмжээ буурчих. Серотонины хэмжээ буурах нь бол хүн аж жаргалтай байх мэдрэмжийг буруулах байнга гойтолж яадаг, гомгилж яадаг. Дээрээс нь дархлаа тогтолцоо дарангуулгдсанаар өвчнөд үр дүндхий болдог. Цус нь байнга сахар өндөр байснаар жихрийн шижим үүсдэг. Дээрээс нь энэтэй холбоотойгоор мэдрэлийн эсүүдийн одоо өрсөлдөд явагдаад дээрэс нь мэдрэлийн эсүүдийн тооцоо өрдөг. За энэтэй холбоотой жишээлбэл өвдөлтийг мэдрэх босоо багасдагч байдаг юм уу. Дээрэс нь хүний ой тогтолд анхаарал төвлөрөлт ингээ бав буурч идэг. Өөрөөр хэлбэл байнгын стресстэй кортисол өндөр байх нь бол хүний наслтэй бол богиносгодгоо гэд тавчнаар бол ойлгож байна. Тэгэхээр энэ хүний тархин дээр хамгийн гол явж байгаа хоёр зүйл бол нейрогенез болон синаптогенезийн процесс байна. Нейрогенезийн процесс гэдэг бол шинээр мэдрэлийн нейронууд одоо үүсэх, за тэгээд үүдлээсээ тэр шаардлагатай байгаа эсүүд рүү зөөвөрлөгдөж очиж, бие даасан одоо нас төрсөн, нас бий гүйцсэн мэдрэлээс болох процессыг нейрогенезийн процесс, синаптогенезийн процесс гэдэг бол мэдрэлийн эсүүд тэр мэдээлэл дамжиж байгаа синапсын тоо хэмжээ онширх процессыг бол хэлж байгаа юм аа. Тэгэхээр энэ нь процесс анх ул байдаг гэдэг нь бол саяхан буюу 1992 онд бол хүүхдийн амьтнуудаар цаг хүн дээр бол байдгийг бол 1998 онд тодорхойлсон баг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хүний тархины тодорхой эсгүүд нэмтээд мэдрэлийн эсүүд хордоо шинээр үүсэх процесс бол ойролцоо 42 хоног орчим үргэлжилж байгаа. Тэгэхээр энийг бол нейрогенезийн процесс гэж нэрлэж идэг. Физиологийн хувьд бол. Тэгэхээр энэ нейрогенезийн процессыг ихсэгжээдэг, сайжруулж идэг зүйл нь бол дасгал хөдөлгөөн, шинэ зүйл сурах, мэдээж одоо сайн хоол хүнс сэргэлэх, тэгээд стресс төртөхгүй байх, стрессийг зөв даван туулах гэж чухал. Энэ үнэг нейрогенезийн процессыг дарангуулж идэг, мэдрэлийн эсийн хөгжлийн бууруулж идэх гол зүйл бол стресст байх, тэгээд хөдөлгөөний идэхгүй байдал, уйдхарлах, гомих, сэтгэл гутрал, за хангалтгүй хоол хүнс авч байгаа энэ зүйлүүд бол нейрогенезийн процессыг багасгадаг. Тэгэхээр энэ хөгжим болон одоо шинэ зүйл сурах, за тэгээ стресс даван туулахын тулд спортер хичээлэх нь бол тархины үйл ажиллагааг бол маш сайн сайжруулж идэг юм аа. Тэгэхээр туршилтаар бол энэ айлт гэдэг нь бол нотлогдсон. Жишээлбэл одоо энэ бол хэвийн нейрон байна. Мэдрэлийн эсэнд нейрон, тэгээд аксон, дендритүүд мэдээлэл тавьж байгаа процесс нь ийм хэвийн байж хад бол энэ аксон, дендритүүдийн тоо мэдээлэл хүлээж авч байгаа синапсын тоо бол ийм байхад нейронд бол байнгын юм токсик стресс өгөхөд ахт бол энэ одоо тархины үсүүд ялангуяа одоо шийдвэр гаргалтанд оролцож байгаа тархины духных болон гипокампийн нейронуудын үйл ажиллагаа бол дарангуулагдаж нейрогенезийн процесс буурч синапсын тоо бол цөрч идэх гэсэн үг. Тэгэхээр хүний тархин дээр мэдрэлийн нейрогенезийн процесс, за дээрээс нь синаптогенезийн процесс буурж байгаагийн гол үр дүн юу гэхээр тарих бол хэмжээний хувьд бол хатан гаршиж жижигрэх эзлэгүүн нь бол багасч идэх гэсэн. Өөрөөр хэлбэл энд бол одоо жишээлбэл хэвийн хүний тарих байна. Баруун талд нь бол жишээлбэл альц хэмрийн өвчтөний тарих байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл ер нь бол оюун ухаан муудах,
мартамтгай болгос, март сандаг зөв нөрөх тийм ээ. Энэ процессуудад бол хамгийн их нөлөөлж идэх зүйл бол стресс, за дээрэс нь удамжлын хүчин зүйл дээрэс нь архитлт байна. Архины хэд хэрэглээ, за маань сурал бодис донтолт. За энэ маань сурал бодис хэрэглээ. Эднэр бол тархины үйл ажиллагааг хамгийн их тарангуулдаг, тархины мэдрэлийн эсүүдийг сөнөөдөг, одоо бүтцийг алдагдуулдаг гол хүчин зүйлүүд байгаа маа. Тэгэхээр энүүнийг давж гарах одоо би бол зөндөө аргууд бай. Энэ удаа бол хамгийн одоо нийгэмд, баруунд болон Америк, за Япон, бусад улсууд хамгийн их одоо төвөөмөл байж байгаа тархийг хамгаалдаг аргуудын нэг нь үлээн медитейшн буюу одоо бясалгал байгаад байгаа маа. Тэгэхээр энэ бясалгал бол маш олон төрөл бий. Тэгэхээр одоо жишээлбэл PubMed гэдэг энэ хэлтийн сан дээр жишээлбэл бясалгалтай холбоотой маш олон эрдэм шинжилгээний өгүүлэлүүд бол эрдэм шинжилгээний тэргүүлэх сэтгүүлүүд мэрэгжлийн сэтгүүлүүд дээр сүүлийн жилүүдэд бол эрсэмтэй нэмэгдэж байгаа. Энэ чиглэлийн судалгаа бол эрсэмтэй хийгдэж байна гэсэн үг. Тэгэхээр ингээл бид нэр энэ олон судалгаанууд бий төвдийн бясалгал энтхийг босоод одоо анхаарал төвлөрүүлэх бясалгал гэдэг юм уу. А дээрэс нь энэ mindfulness имчилгээ энтэргээд маш олон төрлийн аргуудыг үед энэ судлаач та одоо functional MRI, computer tomogram, spectrum одоо энэ олон одоо дүрслэл ажиллагааны аргуудаар бол хүний тархины үйл ажиллагааг бол хэмжээд үзсэн байна. Тэгэхээр жишээлбэл энэ зураг дээр бол энэ хэвийн хүмүүсийн тархины үйл ажиллагаа нь энэ бол одоо илүү одоо 6-аас 9 жил одоо бясалгал хийсэн улсууд байна. Тэгэхээр энэ бясалгал хийж байгаа улсуудын ялангуяа тархины духны хэсэг, за тэгээд энэ чамархан хэсэг, за тэгээд ялангуяа тархины одоо тогтолтод оролцоод бүтцийн эсгүүдийн үйл ажиллагаа бол маш эрчимтэй ажиллаж байгааг бол тодорхойлж өгсөн байна. Тэгэхээр энэ бясалгалаар хичээлсний үр дүнд бол хүн яадаг вэ гэхээр одоо нойрсол сайжирдаг, нойр одоо хөх процесс нэг сайн өөртөө одоо сэтгэл хангалуун байдал, ад жаргалтай байдлыг мэдэрдэг, стресс баг өвчнийг одоо мэдрэх чадварч гэдэг юм уу, өвдөлтийн босгоны мэдрэг байдаг учраас аюул услаа сүрсдгийг хамгаалдаг. Энэ бүх чадварууд цаана юу вэ гэхээр энэ бясалгал хийсний үр дүнд саяны үйл ажиллагааг зохицуулж идэг дааврын хэмжээ бол ихсээд, харин стресст оруулдаг дааврын түвшин бол багасч идэг нь бол судалгаагаар бол тодорхой болсон баг. За тэгээд энэ судалгаа хийсний үр дүнд бол хүний анхаарал төвлөрөл сайжирч идэг, дархлаа тогтолцоо нэмэгдэж идэг, сэтгэл гутралд орох байдал нь бол багасаад, уур бухимдал нь бол буураад, өөртөө сэтгэл хангалуун байх энэ чадварууд бол нэмэгдэж байгаа учраас одоо сүүлийн үеийн тархи судлаачд, эмчнэр бол хүмүүст одоо бас энэ бясалгалыг үлэх санал болгож байгаа юм аа. Тэгээ бидний бас хийсэн судалгааны үр дүнгээр бол 3 сар орчим бясалгалаар хичээлсний үр дүнд бол энэ сэтгэл төвшлтийн байдал нь бол сайжраад, сэтгэл төвшлт өндөр байсан зэрэг нь буурж байгаа. За тэгээд анхаарал шилжүүлэх чадвар нь сайжирдсан байна. Дээрэс нь бясалгалаар хичээлсний үр дүн саяны дааврууд, бодисын солилцоо нөлөөлж идэх дааврын баланс бол хэвийн болсны үр дүнд бол хүн бол биеийн таргалттай хүмүүс зүгтөл биеийн чин бол буурч байгаа. Хэвийн биеийн чинтэй болж ийн гэсэн. Дээрэс нь амьсгалын тооцоорууд анхаарал төвлөрөх чадвар сайжраад цусан дах одоо хүчил төрөгчийн хэмжээ нэмэгдэх гэх мэт олон судалгааны үр дүнгүүд бол бас гарсан байна. Тэгээд энэ тархины үйл ажиллагаатай холбоотой дараагийн нэг автомат зохицуулалттай үйл ажиллагаа бол хүний хоногийн хэмнэл байдаг. Өөрөөр хэлбэл тарих бол тодорхой хугацаанд амарч идэг, тодорхой хугацаанд идэвхтэй бол ажиллаж идэг. Өөрөөр хэлбэл нойрсох, сэрүүн байх процессыг бол зохицуулж идэг. Тэгэхээр энэ тархины бүтцэнд оролцож идэг одоо бурхцоо бие, суперхиазма нуклеус, параветрикуляр нуклеус гэх мэт идэв дааврууд бол нейромедиаторууд бол цусан дах одоо мелатонины төвшинг ихсгэж багасгахнаар бол хүний нойрсох болон сэрүүн байх процессыг зохицуулж идэг. Тэгэхээр энийг зохицуулж идэг блокчейн гэдгийг бол саяхан нэгэд эдгээр улсууд бол энэ саяхан 16 онд бол Нобелийн шагнал бол авсан баг. Тэгэхээр энэ блокчейнүүд бол хүний 4-р оромсон дээр байрлаж хүний 24 цагийн хэмнэлийг бол тодорхойлдог байгаа. Тэгэхээр энэ уургууд бол эндээс гарч байгаа уургууд бол хүний нас жилт, урт амьдрал одоо исэн одоо хуваагдал, хоногийн хэмнэл, бодисын солилцоо хамгийн чухал зүйл нь бол хүний сурах процесс, анхаарал төвлөрөлт, ой тогтоолтод бол зохицуулж идэх гэсэн. Өөрөөр хэлбэл хүн нойр авахгүй,
нойр салбуутай байдаг, нойрны эмгэгтэй байх юм бол таргалдаг, чихрийн шижинд олцдог, дээрэс нь анхаарал төвлөрөх чадвар буурдаг, сурах чадвар, тархины үйл ажиллагаа бол буурдаг гэдэг нь тодорхой болсон байна. Тэгэхээр энэ блокчейнүүдийн үйл ажиллагаа бол хэрвээ агалдагдаад байх юм бол хүнд нойрны өвчнүүд, за бодисын солилцоотой холбоотой таргалал, чихрийн шижин, за тэгээ үр тогтоох чадвар буурж идэг. Хамгийн эвэг нь бол энэ хүний хоногийн хэмнэл алдагдаад ирэх юм бол хүнд зан төрх юм өөрчлөлтүүд бол үүсч идэг. Дээрээс нь сэтгцэн эмгэгүүд, за тэгээ таймаа орлолт, бусад одоо солио өвчин ч гэдэг юм олон өвчнүүд бол үүсэх юм эрсдэлтэй байгаа учраас хүн бол амьдралын зөв үе маягтай байж хоногийн хэмнэлээ тогтмол одоо барьж явах нэг чухал. Тэгэхээр энэнийг би одоо тайлбар ярианыхаа төгсгөлд хүний амьдралын зөв хэм маяг гэдэг дээр яагаад их анхаарал хандуулад байгаа вэ гэхээр хүн тодорхой цагт унтж, тодорхой цагт одоо сэрдэг, тодорхой цагаар хоолж идэг, аль болох илчлэг багтай хооллуудыг идчих, ялангуяа баг зэрэг үлс хийх цадтлаа идэхгүй байх нь бол урт наслахад бол хамгийн чухал зүйл юм а гэдэг нь шинжлэх ухааны батлагдсан баг. Тэгэхээр энэ хоёр сармагчны үед бол нэг өдөр төрсөн ахトゥ хоёр баг. Тэгэхээр энэ зүүн талд байгаа амин сармагч нь бол хоол хүнс нь бол торон дотроо байр байж идэг. Тэгэхээр тоглоол, идэл, унтаал гэж байж идэг. Баруун талын энэ нэгэнд бол зөвхөн 8, 12, 6 цаг гэд тодорхой цагаар хооллоод хоолны хэмжээг нь хорихгүй харин өгж байгаа хоолных нь илчлэгийг багасгахад бол энэ сармагч нь бол одоо өөрийнхөө ажилд нэг өдөр төрсөн одоо ахтсаа бол хамаагүй урт насалсан баг. 12 жил урт насалсан юм алдартай судалгаа баг. За яг үүнтэй адилхан судалгааг жишээлбэл лабораторийн амьтнуудаар хийгээд үзэхэд энэ хоёр бол одоо нэг өдөр төрсөн хулган байна л да. Тэгээд энэ хулган бол одоо ойролцоогоор лабораторийн нөхцөлд 36 сар л одоо амьдэрсэн баг. Өөрөөр хэлбэл хоол нь байнга байж идэг. Тэгээд өөрөө одоо идэх хүртээ үедэл идэхгүй одоо доор нь үргэл амраал унтаал байж исэн юм. Тэгэхээр цаадлын хулганыг үл жишээлбэл бид хоолны илчилгийг нь 50% бууруулхад л жишээлбэл насжилт бол бараг яг энэ бууруулсан хэмжээтэй адилханар 50% урт насалж байгаа. Тэгэхээр энэ судалгааны үр дүн бол юу вэ гэхээр хүн хоногийн хэмнэлээ зөв зохион байгуулах, спортоор хичээлэх, шин зүйл сурах, байнгын одоо шин хоббитой байх, стрессийг зөв даван туулах, аль болох стресс төртөхгүй байх, тасралтгүй сурах. Энэ процесс бол хамгийн чухал нь тархины үйл ажиллагааг хэвийн байлгаж зохицуулж идэг. Тэгэхээр тархины үйл ажиллагаа хэвийн тогтвортой ингээд сайн ажиллаж явах нь бол хүний одоо урт наслах хамгийн одоо чухал одоо нейро физиологийн үндэс байгаа юм аа. Тэгээд энэ одоо саяныхаа ярьсан зүйлүүдийг ингээд судалгаагаар аваад үзэх юм бол жишээлбэл байнга танин мэдэх шин зүйл суралцах, за тэгээд одоо хөдөлгөөний өтөктэй байдал, дасгал хөдөлгөөн их, за тэгээд хоолныхаа илчлэгийг бууруулах нь бол тархинд бол хамгийн гол нь нейрогенезийн процессыг буюу мэдрэлийн эсвэл шинээр үүсч хөгжих процессыг нэмэгдүүлдэг. Синапсын одоо пластиситиг нэмэгдүүлэх буюу мэдээлэл дамжих тэр синапсын тоог нэмэгдүүлж яадаг нейронуудын одоо салбалж байгаа дендрит болон аксоны төгсгөл төрх нейромедиаторуудын тоо синапсын өмнөх болон дараах мембраны тоог нэмэгдүүлж яадаг. За туслах эсүүдийн эрсний үр дүнд бол мэдрэлийн эсийн өвслийн процесс бол дарангуулагддаг. Үр дүнд нь хүн бол сайнаар суралцж яадаг, ой тогтоолт бол нэмэгдэж яадаг. За зан төрхийн хувьд бол юм эрэг тийм ээ өөртөө ад жаргалтай байдлыг мэдэрдэг, ад жаргалтай өөртөө хөндлөх. Үр дүнд нь бол хүн бол эрүүл урт насалдаг юм а гэдэг зүйлийг бол эрдэмтдүүд тогтоосон байна. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд